Монгол улсын их хурлын дарга улсын их хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын их хурлын гишүүн Бямсүрэнгийн энх амгалан таны 2021 оны 9-р сарын 13-ны өдрийн 33 дугаар албан бичгээр ирүүлсэн асуултад дараах хариултыг өгч байна. 1975 оны ардын хурлын тэргүүлэгчдийн 84-р зарлиг 1995 оны улсын хурлын 26 дугаар тогтоолоор 927,109.9 га талбай бүхий говийн их дархан цаазат газрын Б хэсгийг улсын тусгай хамгаалтанд авсан. Байгаль орчны сайдын 1990 оны 98 дугаар тушаалаар Говьтай аймгийн Бугад сумын Биж багт тах үржүүлэх хэсэг, байгаль орчны сайдын 1996 оны ТИК 2 дугаар тушаалаар тах нутагшуулах эрдэм шинжилгээний туршилтын төвийг, за байгаль орчин аялал жуулчлалын сайдын 2009 оны 75 дугаар тушаалаар говийн их дархан цаазат газрын Б хэсгийн хамгаалтын захиргааг байгуулж, говийн их дархан цаазат газрын Б хэсэг алаг хайрхан уулын байгалийн нөөц газар шаргын байгалийн нөөц газруудыг хариуцруулан ажиллуулж байна. Зарим газрыг улсын тусгай хамгаалтанд авах тухай Монгол улсын их хурлын 2019 оны 41-р тогтоолоор говийн их дархан цаазат газрын Б хэсгийн нутаг дэвсгэрт Ирвэс тах зэрэг нэн ховор амьтан, аргал, янгир, хулан, хар сүлти зэрэг ховор амьтад тогтвортой байрших, шилжилт хөдөлгөөн хийх, ашигт малтамлын үйл ажиллагаанаас хамгаалах зэрэг үндэслэлээр 911,000 га талбайгаар өргөтгөж нийт талбай хэмжээ 1.8 сая га болсон. Өнөөдрийн байдлаар тус дархан цаазат газарт 350 тоо толгой тах сэргээ нутагшиж 13,000 орчим хар сүлти зэр 9,000 орчим хулан зэрэг ховор амьтад тогтвортой байршиж байна. Үүнтэй холбогдуулан дархан цаазат газарт хамгааллыг оновчтой түргэн шуурхай хэрэгжүүлэх нөхцөлийг хангах зорилгоор байгаль орчин аялал жуулчлалын сайдын 2021 оны А45 тушаалаар зөвхөн хамгаалтын захиргааны нэрийг зүүн говийн дархан цаазат газрын хамгаалтын захиргаа болгон өөрчилж байршлыг Ховд аймгийн Алтай суманд шилжүүлэхээр шийдвэрлсэн. Говийн их дархан цаазат газрын АБ хэсгийн хамгаалтын захиргааг олон нийт маш их андуурдаг, мазаалай хавтгай тах аль хэсэгт амьдрдаг талаар байнга төрөлдөх зэрэг асуудал гардаг тул хамгаалтын захиргааны нэрийг холбогдох мэрэгжлийн байгууллагын саналыг үндэслэн зүүн гарын говийн дархан цаазат газар болгон өөрчилсөн. Жишээ нь анх Эрдэмтэн судлаач Намнд Оржгой Монгол орны физик газар зүйн номондоо өнөөгийн Говьтай аймгийн Бугад сумын Хөвчийн нуруунаас баруун тийш Ховд аймгийн Булган сумын Байтаг богдуулын ар хоолой хүртэлх говийг зүүн гарын говь хэмээн нэрлэн бичсэн байдаг. За мөн Хөвчийн нуруунаас баруун тийш орших нийт нутаг дэвсгэр нь физик газар зүүн мужлаараа говийн их мужийн Алтайн өвөр говийн зүүн говийн тойрогт ордгийг 2009 оны Монгол улсын үндэсний атлас тэмдэглэсэн байдаг. Хамгаалтын захиргаа Говьтай аймгийн Бугад сумын дахин талаас тус дархан цаазат газрын баруун хэсэг буюу Ховд аймгийн Булган суманд хүрч ажиллаж чадахгүй байгаатай холбоотойгоор хууль бус зөрчлүүд гарч хяналт шалгалтын ажлыг илүү өртөг зардалтайгаар хэрэгжүүлж байна. Жишээ нь Ховд аймгийн Булган сумын Байтаг багийн нутагт гарсан хууль бус ашигт малтамлын зөрчлийг тассан зогсоох зорилгоор цагаан толгойн постод 2021 оны 1-р сараас хойш ажиллахад тахийн талаас нэг талдаа 260 км замыг туулдаг бол Алтай сумаас 130 км замыг туулж очих шатхууны зардлыг 50% бууруулах боломжтой юм а. Ховд аймгийн Алтай суман дархан цаазат газрын чанх голдон байрладаг дид бүтцэд бүрэн шийдэгдсэн тул төрийн захиргааны байгууллага хамгийн бага зардлаар ажиллах бүрэн боломжтой гэсэн тооцоолыг гаргасан юм а. Дахин талаас санхүүгийн гүйлгээ хийх хугацаатай албан бичигт шуудан хөрвүүлэхээр Монгол Алтай нурууг давж өвлийн хугацаанд цас мөсөнд хаагддаг замаар нэг талдаа 80 км, өвлийн улиралд илэгний заставаар тойрч нэг талдаа 400 км замыг туулахдаа 72 цаг зарцуулж байна. Төрийн сан шуудан банкны үйлчлэгийг Бугад сумаас авахд өнгөрсөн хугацаанд илүү шатхуун зарцуулдаг байсан хамгаалтын захиргааны дарга төрийн сангийн үйлчлэгийг тахийн тал руу шилжүүлэх талаар сангийн яамд хандсан боловч шийдвэрлэх боломжгүй гэсэн хариуг авсан байна. Тус дархан цаазат газрын 65% нь Ховд аймаг, 35% нь Говьтай аймаг тус харьяалагддаг ба дархан цаазат газар нутгийн 40% нь Ховд аймгийн Алтай сум, 25% нь Говьтай аймгийн Бугад суманд хамаардаг тул Алтай сумаас хяналт шалгалтын ажлыг шуурхаа хүргэх боломжтойгоос гадна өнгөрсөн хугацаанд хийсэн судалгаа шинжилгээний ажлаар хулан, хар сүлти, зэр зэрэг хамгийн эрсдэлтэй өвлийн улирлын хугацаанд Ховдын нутагт өвлждэг нь тогтоогдсон тул тухайн амьтдын хамгаалтыг эрс сайжруулах бүрэн боломж нээгдэж байгаа гэж тооцолсон. Өнөөдөр албан хаагчдын хүүхдүүд тахийн талын бага сургуульд 1-5 дугаар анги, Бугад сумын дунд сургууль 6-9 дугаар анги, Төгөрөг 9 булаг сумын сургуульд 10-12 дугаар ангидаа суралцаж
гурван шатны сургууль дамжин суралцж байна. Тиймээс Ховдын Алтай суманд хамгаалтын захиргааг байршуулснаар албан хаагчны хүүхдүүд нэг сургууль нэг ангид суралцсан ерөнхий боловсрол эзэмших боломж бүрдэд байгаа гэж тооцолсон. Олон улсын тах групп төрийн бус байгууллага 1999 онд байгуулагдаж, байгаль орчин аялжуулалтын яамтай 2001-ээс 2021 он хүртэл хамтын ажиллагааны гэрээ байгуулан ажиллаж байна. Дахин талд 225 м квадрат талбайтай нэг давхар тоосхон барилгыг 2005 онд ашиглалтанд оруулж, 2019 онд цэвэр усны шугамт холбон 10 кВт-ийн нарны эрчим хүчний станц суурилуулсан юм а. Хамгаалтын захиргааны албан хаагчдыг чадварчлах техник тоног төхөөрөмжөөр хангах ажилд нийтдээ 778 мянган ам долларын хөрөнгө оруулалт хийгээд байна. Ховд аймгийн Алтай сумын суманд хамгаалтын захиргааг шилжүүлснээс хойш одоогийн орон тоон дээр нэмж нэг мэрэгжилтэн хоёр үйлчлэгээний ажилтан нэмж ажилуулах төлөвлөгөөтэй байна. Тахийн талд Говьлтай аймгийг хариуцуулан хамгаалтын хэсэг тах нутагшуулах судалгаа шинжилгээний төв байгуулж, хоёр мэрэгжилтэн 10 байгаль хамгаалагч, хоёр үйлчлэгээний ажилтан тогтмол ажилуулна. Ховд аймгийн Алтай суманд нэг га газарт хамгаалтын захиргааны сургалт сурчлагын мэдээллийн төвийн нийт 825 м квадрат талбайтай барилгын зургийн төслийг олон улсын тах групп нийгэмлэгийн санхүүжилтээр боловсруулан батлуулсан ба холбооны бүгд найрамдах Герман улсын биологийн олон янз байдлыг хамгаалах уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төслийн хүрээнд 2022 онд барьж байгуулахаар төсвийг бүрэн шийдвэрлээд байна. Дархан цаазад газрын захиргаа нутаг дэвсгэрийн хэмжээ хилийн зэсийн эзлэх хэмжээг авч үзвэл Ховд аймгийн Алтай суманд 40%, Говьлтай аймгийн Бугд суманд 25%, Ховд аймгийн Үнж суманд 16.8%, Говьлтай аймгийн Тонхил суманд 9.2%, Ховд аймгийн Булган суманд 9% эзэлж байна. Монгол улсын их хурлын гишүүн энх хамгаалалтын таны асуулгын хариуг 2021 оны 10-р сарын 1-ний өдрийн ТИГ 1-45-93 дугаар албан бичгээр хөрвүүлсэн болно. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Нэмжвэ уртнасан байгаль орчин аялал жуулчлалын сайд, Ганболдын их мөнх байгаль орчин аялал жуулчлалын яамны Хүрээлэнбоо орчин байгалийн нөөцийн удирдлагын газрын дарга, Даштинбэрлийн Батмунх байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалттай бус нутгийн удирдлагын газрын дарга албан үүргийг төр орлон гүйцэтгэж, энх хамгаалангийн 42 байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалтын бус нутгийн удирдлагын газрын шинжээч, Шинбатын гал байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалтын бус нутгийн удирдлагын газрын ахлах мэргэжилтэн, Дөрмөнхийн Болдуватар байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалттай бус нутгийн удирдлагын газрын мэргэжилтэн, Долоо Батхуугийн их гэрд байгаль орчин аялал жуулчлалын яамны тусгай хамгаалалттай бус нутгийн удирдлагын газрын мэргэжилтэн. За, асуулгын хариултаа холбогдуулан асуулт асуух улсын их хурлын гишүүн байна.